Амар юм бэ. Monster биш ээ. Нэг л хариулт байсан. Чи идэлтэн суугаад үз. Хараар дойрооч тэ. Горежоно жикокоа. Яагаараа раунд 2 болохоор манай хоёр оролцогч аниме opening тэндээс тоглуулад хамгийн түрүүлж ундааны сав, усны сав шүүрсэн хариулах хэрэгтэй. Нэг хүн нэг л удаа хариулна. Түрүүлж ярьсан хүн хариулаад алдсан тохиолдолд нөгөө хүнд боломж олгоно. Тэгээд хамгийн олон opening таасан нэр нь бол түрүүлнэ. Айгу viral алдартай opening-ууд байгаа. За, эхнийх нь тоглоулъя. Хайкай кита. Аа, Jujutsu Kaisen 1-р opening. Амар юм бэ. Анимег нь хэлэхэд болно. Та лаг юм бэ. За, дараагийнх нь тоглоул. ああ素晴らしき世界 Мм. Monster биш ээ. Нэг л хариулт байсан. Beastars. За, next. Tokyo Ghoul 1-р opening. Амар удаан бодлоо шүү дээ юм бүр. Би таадыг арай бодохгүй байх ч утсан. Attack on Titan. Чи идэлтэн суугаад үз. My Hero Academia. Хараар дойрооч тэ. За, skip гинэ. Аа, энэ дөрүлээ барьцаа. Нөө дандара. Дандара. Йоо, One Punch Man. яа. Аа, Attack on Titan. Горежоно жикокоа. Аа, Chainsaw Man. Оо, вэцэ. Би бол нэр My Hero Academia. Та өстө мэдгүй юм байна. Наруто байлаа. 16 дугаар opening. Дороро. Би бүр сонсож амжаагүй баг чи. Харин. Doctor Stone. Аа, код тест. Аа. Оо. Naruto. Яа. Shippuden-гийн 1-р opening. Yeah, heroes come back. Heroes come back. Inferno. Fire Force. За, skip skip угаасаа орж ирэх ч юм байна. Тэнд бүр боож өглөө. Үгүй боор санаа дээ. Цааш нэм норж ирэхгүй. Kimetsu no Yaiba. Яа, Demon Slayer байлаа. Аа, opening skip-элдэг бол энийг бол хизээж сонсоогүй баха. Яагаараа би наадах чи хаанаас сонсон тань? One Piece. Мөө. Бараг хамгийн гоё опуудын нэг шүү дээ. Хинч мэдэхгүй шиг. Яаж чадчихна? Doctor Stone. Доктор Stone гинэ. Мөн гинэ. Одоо хэдэн opening үлдчихэв. 無敵の笑顔だら Аа. За юу ч гэсэн дууных нэр нь Idol. Тэгээд Yosobогийн дуусан дуу. Аа. Аниме нэрхтээ Oshinoko. тийм ээ. Энд бол мэдчихсэн байна. Хит хэдий харьцаатай ч болчих юм доо. А ганц opening байгаа мó? За. Last гинэ. Сөүл идрээ ингэж эхэлдэг лөө. Яг илүү ч ингэж эхэлдэг л болж л таарлаа та. Үздэг байхад би opening алддаг байсан шүү дээ. За тэгэхээр эндээс юу бид бүхэн ойлголоо гэвэл opening-о бити алгасаар ажил. За тэгээд та хоёртоо баярлаа. Баярлаа. Сайхан